Тийм, манайх бол өөрийнхөө гэрт нарны цахилгаан үүсгүүрийг ашиглаж гэрийнхээ одоо эрчим хүчний хангамжийг шийдэхэд ашиглаж эхэлснээс хойш одоо үндсэндээ 4 жил гаруй болж байна. Тэгээ энэ хугацаанд бол жил бүр одоо цахилгаан эрчим хүчний хэмнэлт бол өмнөх хэрэглэж ирсэн хэмнэлттэй харьцуулахад бол бараг 70-аас 80% эрчим хүчний хэмнэлт бол хийгдэж байгаа. Одоо энэ хугацаанд нарны цахилгаан үүсгүүр ашиглаж байгаа эрчим хүчээ зөвхөн өөртөө хэрэглэхээс гадна илүү л цахилгаан эрчим хүчээ гэрээний дагуу Налаахын одоо эрчим хүчний түгээн сүлжээнд бол нийлүүлж байгаа. Төвийн эрчим хүчнийхээ системтэй мэл холбогдож ажиллаж байгаа энэ тохиолдолд техникийн аюулгүй байдал, нийт одоо цахилгаан эрчим хүчний системийн аюулгүй байдлыг хангах үүднээс одоо өөрсдийн одоо гэр гэртээ одоо албан байгуулалтаа хэрэглэж байгаа нарны цахилгаан үүсвэрийг сонгохдоо хамгийн одоо сайн чанарын, олон улсын стандарт хангасан, техникийн аюулгүй ажиллагааг хангасан ийм одоо их үүсвэрийг сонгож ажиллах нь зүйтэй гэж ингэж зөвлөхөөр байна. Налдаах дөрвөн 3 дугаар орны малчин баяр хатраа. За, нарны панелтай болсны учир тогтой болсон, мэдээгээ үзчин, зурагтаа үзчин, гэрэлтэй байна, худдаг устай болчлоо. За, тэгээд ашиг тус нь бол байна байна.